Ногоон хөгжил, ногоон эдийн засаг. Зүлэг, ногоон байгаль ер нь тийм эко орчныг бодогдуулдаг. Навч Мод тэгээ өвс ургамал ногоо. эхнийхээ утсыг бараг тэгэж ер нь бол патреныг нь ураагаад шатааж исэн үйл дээ. Хацуу цэнгэлээгүй байсан ч гэсэн тэр залгуур залгасан тул эрчим хүч гүйж байгаа. Тийм учраас тэрийг заавал салгах хэрэгтэй. Одоо би 12 тундлаа гэж бодоход 2 цаг сэрүүл тавьчаал тэгэл тэр хүртэл чинь илжээлтэй босоод унтарч байна. Том болоод тийм албаагч эсвэл тийм шинжлэх ухаанч юм болно гэж боддог. Өнгөн судлаач олно гэж мөрөөдтэй. Нэг том компани захирал болоод тэгээд дараа нь нэг эхнэр авна. Тэгээ эхнэрээ хэлж аргаан да. Ерөнхийдөө бол маш том зорилгыг өөртөө тавьсан байна. Олон улсын шүүгчид иргэжил маш хэцүү. Дэлхийн 15 хүнийг л ганцхан авдаг учраас надаас маш хичээл зүтгэл шаардж байгаа. Би олон улсын харилцаагаар ялангуяа Японд би сурах гэж төлөвлөж байгаа. Энэ батлан амгалахын сургууль. Артал эдийн засгийн мэргэжлээр суралцсан гэж бодож байна. Одоо шүтнийгч мэрэгчлэн надад илүү таалагдсан. Ягаад гэх юм бол нэг тухайн хүнийг өвчин зовлонгоос нь илүү түргэн хугацаанд ангижруулж чаддаг. Одоо өвдөд ороод ирлээ гэхэд гэрээсэлтээр суугаад босоход тэр хүн өвчнөөсөө салаад босдог. Энэ одоо миний багасаа бодсон мэрэгчлээсэн гэхэд ер нь бол бид нар чинь энэ дэлхий дээр л угаасаа газар авахгүй бол бид нар амьдарч чадахгүй шүү дээ. Ер нь социологч гэдэг чинь ер нь их гоё юм шүү гэдэг 10 жилээсээ одоо нийгмийн ухааны хичээлээсээ ер нь বহুত багад ерөнхий суурийг аваад гэдэг сонгосон. Хүмүүс бид байгаль дэлхийг хайрлаж чадаж байна уу? Мэдгүй би л авдаг тест сайн бодохгүй байна. Яагаад гэвэл манай Улаанбаатар л гэхэд өмнө нь бол Азийн цагаан дагна гэж нэрлэгддэг байсан бол одоо баг хамгийн бохирдолтой хотоос баг нэгт орж байгаа. Сайн мэдгүй л байсан. Би бол хүмүүс байгаль дэлхийг хайрлахгүй гэж бодож байна. Тэгээд байгаль дэлхийг хайрлна гэдэг нь одоо хогийн самд нь хийгээд татсан тамхиныхаа ишийг зөриөлтийн хогийн самд нь хийгээд тэгээд ер нь гадаа годомж талбайд шүүс юм хаяхгүй байхыг хэлнэ гэж бодож байна. Миний бодлоор ер нь бол хүн гэдэг өөрийнхөө хүрээлэн орчин, байгаль орчинтойгоо их уялдаатай. Байгалаа хайрлна гэдэг бол бүр нэг тийм би байгальтай хайртай штэ гэдээ орилоодох юм биш л те. Аристотелийн хэлснээр бол Монгол улсыг октограт дэглэм буюу гудамжны дэглэм гэж авах мэдүүлэхээр хэлсэн мэт л та. Гэтэ би үүнтэй яалтчгүй санал нэгддэг. Энэ газар нутгт дээр амьдарч байгаа энэ улсын иргэн л бол бид нар байгалийнхаа төлөө газар нутгийн төлөө ямар нэгэн зүйлийг хийх ёстой. Тэгээ Монголд ерөнхийдөө гэх юм бол ногоон байх боломж байх нь ерөнхийдөө ховхон байдаг. Тэгээ тэрэн дээр нь одоо ингээд хүмүүс айгүй их ногоон байх боломжтой явдаг. Тийм учраас үгс урахгүй байх. Зөвхөн эдийн засгаар аваа үзэхэд Монгол их буурай улс. Тэгээ ер нь бол хөгжил нь шатчтаар ингээд жоохон ч гэсэн ахиж байгаа боловч тэгж амар дэлхийн түвшний дээр даацтай том ахиж чаддгүй. Одоо бүх хүмүүс мэдж байгаа шүү дээ. Хүүхдүүд хардаад байна. Жирэмсэн хүүхдүүд одоо тэдэс сард ингээд жирэмсэлж болохгүй гэж бүр юм асуудал гарсан болохоор одоо экологийн тал дээр бол манай хадад жоохон хүнд байна уу даа гэсэн ажиглалт байгаа. Зүгээр л сахаа яваа алхаад өөрийгөө ч гэсэн эрүүлжүүлээд байвал байгаль орчноо ч гэсэн хайрлна, өөрийгөө ч гэсэн хайрлна гэж бодож байна. Ер нь хоггүй л болчвол гайгүй л болох байх л та. Тэгээд модоо тарьж, модоо усалж ер нь бол их дэлхийг л хайрлна да. Өөрийнхөө хэмжээнд гэх юм бол би гудамжинд хог хайж болохгүй. Тэгээд мөн бас цэцэг ногоо байх юм бол би дээр нь гიშгүй хайрлах хэрэгтэй. Энэ талаараа л миний яг хүн талаасаа үйл үүрэг оролцоо гэж бодож байна. Яагаад гэвэл хүмүүс чинь нэг гэрт одоо 3-4 ам бол. 3-4 ам бол нь өөрсдийнхөө одоо 1 м хашаанд ч 0.7 газар. Тэр 0.7 газартаа 1 м квадрат нь ногоон байгууламж тарьж болно шүү дээ. Нэг талаа ингээд манай монголчууд ч одоо ингээд яг төрөөгөө ингээд төвлөрөөл Улаанбаатартаа төвлөрөөд байгаа шүү дээ. Энийг жоохон ингээд задаргаад өгвөл бас яасан юм бэ? Дэж хэрэг хүн өөрийгөө ихэд хөгжүүлж чадсанаар хүн өөрийгөө хөгжүүлж чадах юм бол улс, үндэс, байгаль өөрийн зэрэг хөгжөөд явдаг. Ихэд өөрийгөө засаа дараа нь гэрээц дараа нь төрөөд засаадаг ш. Яг үнтэй адилхан бид нар өөрсдөө хөгжлөөс тэгэхэд өөрсдөө аваа явж сурч чадах юм бол үүнийг дагаад нийгэм байгаль хоёулаа хөгжиж чадах юм болов. Одоо хүний хитих хэрэглэнээс болоод байгаль орчин сүудэж байгааг би ер нь үздэг. Тийм болохоор хэрэглээгээ хязгаарлах, бас дээрэс нь дахин боловсруулах. Жишээ нь манай дүүнээ надад сүлгээр дүүрэл авах хэрэгтэй. Би эцэгээс сүлгээр дүүрэл авна. Тийм болохоор хэрвээ би годомжинд дүүтэйгээ явж байгаа энд хог хайж болохгүй шүү дээ. Гэртээ авч хайх хэрэгтэй гэж хэлсэн бол манай дүү тэрийг өнөөдөр ойлгоод гэртээ авч хайна. Тэгээд манай дүү цаашлаад одоо найзуудтай ч юм уу өөрийнхөө хүрээлэл донд тэрийг үүсгэх юм бол хин нэгнээр дамжаад бусдын хүрээлэлж гисэн энэ асуудал хийгдэх болох уу? Ногоон хөгжил, ногоон эдийн засагтай болгоод бидэнд ямар гарц байна вэ? Хэмжих ба удирдах, байгаль орчны үн цэнийг нэмэгдүүлэх, санхүүгийн системийн шинжилэл, эдийн засгийн салбаруудыг ногоон болгох,
тэгш бус байдлыг багасгах. Илүү их мэдээллийг ногоон хөтөч CGMN сайтаас.